Окей, тэгээд Кайрос эргээд ирлээ. Эргээд эрэхтэй ямар дугаар ирсэн бэ гэвэл гашиг дээр харж байгаачлан 113 болон 1А2-ын 1А2-ын ураа гэдэг дуугаар эргэж ирж байна. Тэгээд энэ дууны хувьд бол 22 цагийн өмнө цэцгэгдсэн дуу байна. Тэгээд хамтаа сонсцгаая. God damn, you know who I am. За, илүүдэлгэц. За, Young Sub-ийн дуунаас шууд орж ирж байна. Тэгээд шат өргөжлөлөө хоёр видео хийчихэ гэж боддод ийж байна. Хоёрт ер нь Young Sub 113 2-оор нэг л амсгалж байна да. Outcast F1 family of F1 family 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 1 гэж амаас байл. Суугаар цацгдсан. Video by Killah Killah recorded by Unbox Scores Mix Master Released Unbox Producer by төгөлтөр залбаа OCPMR OGMOB Mongolia Underground Cheese 24 гэсэн Монголын underrated болон underrated underground амтлаг уран бүтээлч бүлгүүдийг дурдж өгсөн байна. Тэгээд 113 цаг нулцгаая. Харлаг энэ чай болсон. Жоко. Ямар жоко гэдэг лээ. Жоко өршөнд төрч сайн уусан тагш. Гэргори жоко. Чигэлхгүй л шахах юм да. МС татаасан цугтаа сайхан байсан байлгүй муу хэлэх гисэнгүү. Өнөөдөр нэгдэх сүлд өдрөө сайн нэг сэлгэх. Хүсдээ төсөл үтсэн чихэн монголчуудыг нэгтгэх. Би гихгүй хамтыг хүч
Одоо ч энд нэлээ олон хүнийг шууд хилчиж дээ те нэг явдал. Нэг яал гэж. Сургуулийн бүлэг юм байна ш. Нэг. Нэг яа гэж шаа бэ. Тэмон. Бүгдээрээ агуу түүхийн хотос нас бити зүгдээрээ. Тэмон. Төг залуу яада. Амир уурсаж муурсаж ирээ тэндээ заада. Хипхопор байсан цагта. MC татаасан цугта. Сайхан байсан дээлгүй. Муу хэлэх гисэнгүй. Өнөөдөр нэгдэх сүлд өдрөө санах сэлгэх. Бүгдээ төсөл үтсэн жинхэнэ монголчуудыг нэгтгэх. BBB гихгүй хамтын хүчээр өдөө зүтгэх. Юусын үеийн намтраар нүдлчдийг бүртгэх. UDD CCB GS Opposite Bakush. Ядхураны сүсэд танихгүй шүү. Талын Монголын сууд хүүгүүд чамгүй олон байв. Зарим нь нотог чин сүмсө самуун болоод байна. Зарим нь чин сүмсө самуун болоод байна. Who's that? Who's that? Who's fucking? Who's that? Сочи гай Монгол уу сочи бай. Сайн уу туханара. Ухай. Ухай. Жос сүрэг. Уу гоо ха. Бид яху ангайтан бид зовг. Хөй. Иргэд хар ханас ирв ямар газар тана 28 багц чин ингэж бомц чин иргэд дүрвж чин гэрд нь хари хүмүүс амарч чин нэстэ голом торон самарч чин гэгэл хийх чин иргэний дайна тогтолцоог нь нураа эд хөрөнгөний хураан хамгаал нэх орон болог нураа өвси өвж моб чиз 420 ураа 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 окей шууд дууныхаа утга учраас та нар Монголын залуучуудын бохимдал болон шадрах ус байдал болон government-тэй хэр сэтгэл ханамжгүй байгааг outcast болон 13 forest of fallen thing ер нь ихэнх тоонуудын анхаарч байна. Энэ бол бүр 100% та их оронч үзэлтэй залуучуудын цусыг хөргөх гэсэн илүү яг хэлийгснээ нэгдүгээр хэлж байгаа хоёрдугаар бас зарим нэг талаас нь нүдэн нэгээсээ гэдэг үднээс юмрхөө энэ дуу гарсан болов уу гэж бодож байна. Тэгээд тиймэрхүү дуу болсон байна. Тэгээд яа сэтгэлдлүүдэн мэдээж үл тэгээрээ outcast бол outcast family 113 cheese мчлэн underground бүлэнгүүд энэ хамтлаг дуустал стил бүх цаг үед л угаасаа улс төр нийгэм нэг шүмжилж дуулжсэн тэр юг алдаагүй одоо алдах ч байх. Тэгээд яа нэг сонсчиход л илэрдэггүй гэж хэлмээр байна. Тэгээд нэ энэ түргээд бичлэгийг тусгая. Бичлэгт хамтаасан бүх хүмүүстээ баярлалаа. Peace.